Харц банкны аппликейшн ашиглан хэрхэн төлбөр төлөх вэ? Та өөрийн нэр, нууц үгээ бичин системд нэвтрэнэ. Орифлеймийн 500 0 22 56 97 дансанд төлбөрийн дүнгээ оруулж гүйлгээний утга дээр бүртгэлийн дугаарыг бичнэ. Та мэдээллээ дахин сайн шалгаад гүйлгээгээ хийгээрэй. Таны илгээсэн төлбөр таны бүртгэлийн дугаарт 5-аас 10 минутын дараа байршина. Та интернет хөтөч ашиглан Oriflame CGM-ийн вэб сайт руу хандаж орно. Дараа нь нэвтрэх гэсэн хэсэг дээр дарж өөрийн бүртгэлийн дугаар болон нууц үгээ бичиж нэвтрэнэ. Вэб хуудасны баруун дээд буланд байрлах сагс хэсэг дээр даран сагс руугаа орно. Энэ хэсэгт та өөрийн авах гэж буй бүтээгдэхүүнүүдийг оруулан үргэлжлүүлэх товчийг дарна. Та өөрийн хувийн мэдээллийг шалган захиалга илгээх хэсэг дээр даран захиалгаа илгээгээрэй. Танд амжилт хүсье.